Завдчтай нааша тав хүмүүс анхаарлаа хандуулаарай. Бид Обс биелгийг хийх гэж байна. Өнөөдөр студид маань цагдаа дотоодын цэргийн сүлж чуулгын бүжийн багш, бүжигдэглэж цагдаагийн төслөгч Монгол улсын зөвлөлийн дүрмийн ажилтан Дамчин бодгор ирсэн байгаа. Тэхээр өглөө нэмд үргэ. За одоо болохоор манай хоёр студид ажиллаж байгаа хоёр болон эрхлэгч нар маань нэмэгдчихлээ. Холны болон эрхлэгч Эпо, за мөн манай сэтгэл зүйн болон эрхлэгч Отхоноор яг энэ хэсэгт хамтдаа офис биелгийг сурах гэж байна. Отхоогийн манай бид нэг бол хамаагүй арай эвсэлтэй. Тэгээд хэлмсэн байгаа. Тэгээд отхоо маань өөрө мөн одоо Монгол бүжигт маш их сонирхолтой. Тэгээд сурахыг их хүсэж хичээдэг. Тэгэхээр өнөөдрийн офис биелгийг отхоод маань нилийн бас нилийн хэрэгтэй баг. Тэгээд ажлын цаг дээр ажлын байран дээр ч гэсэн нилийн удаан сууж ажиллах тохиолдол их байдаг байхаа тийм ээ. Их байлгүй ах уу. Нүр нь ер нь бол нилийнх нуруу чилэн, хүзүү чилэн, удаан хугацаагаар суухаар бүрийн энд ингээ хөшчдөг. Тэгэхээр бас нөгөө булчин чангардаг нэг тиймэрхүү зүйлсээд олсон тохиолддог. Тэгэхээр өнөөдрийн дасгал буюу одоо энд офис биелгэвэл яг энэ хэсэгт маш сайн нөлөөлөх гэсэн тийм ээ. За эхлэе тэгвэл. За хамгийн ихнийх нь тороо бүдэрэ. Докторх мөрөө юу? Мөрөө дэшигэ чирэг өргөнгөтлөө эргээд доош нь сул. Э. 1 э. 2 2 э. 4 э. 4 э. 5 э. 6 э. 7 одоо ээлжлэш мөрөө. 1 э. 2 э. 3 э. 4 э. 5 э. 6 э. 7 э. дахиад тавтлаа. 1 э. 2 окей. 3 э. сул гэж та и 6 и 7 и нэ сүлжлээ нэг нэг зүйл асууч хоо энүүд амсга яах вэ ер нь сол гаргаж байгаа гэсэн хэрэг доош тахта гаргасан дээр юм шүү те аа яг зөв тэгээд хор дөр ээ ха ээ 6 ээ 7 ээ нэ за одоо уршааш солиом өр а за өйсл шүү и 1 и 2 и 1 и 2 а 1 и 2 и 3 и дахиад нэг да и 1 и 2 и 3 и 4 та и 6 и 7 и 8 за нухламөр бүх нэршлүүдэн дандаа юм Монгол нэрлэр явж байгааг бас хараагүй анзаарай за одоо нухламөр хойшоо 1 за одоо хамгийн нэг өнөг байдаг 2 өшөө нухаж өгөн и 3 и 4 уршаага 1 и 2 и 3 и 4 та солиби 1 за и 2 окей 3 и 4 и та и 6 и 7 и 8 за одоо цэж юм би зөвхөн 1 и 1 и 1 и 1 и 1 и 2 окей 2 туга и 4 зөв 1 и 2 и 1 и 2 и за одоо энэ мөр нэмээ доктор мөрөө и 1 и 2 и 1 и 2 и 3 за одоо гар нэмээ 1 и 2 и 1 и 2 и 1 и 2 и 1 и 2 за одоо гарын сарвуг за атхан эхлээд за гашаа цацлаа 1 эргүүлээд хумлаа цацлаа хумлаа цацлаа хумлаа цацлаа хумлаа 7 за одоо мөртөө и 1 и 2 и 2 и 1 и 2 и 3 и за одоо гараа явуул 1 и 2 и 3 и 4 и 5 и 6 и 7 и 8 за хайжууд одоо 1 и 2 и 1 и 2 и 1 нөгөө чэж хэсэг бас давхар явах юм тийм хавиргаан цуг явна мөрөө цуг явна гар орж ин 7 и нөгөө и 1 и 2 и 3 и 4 вот нөгөө тийш явах гэж байна 7 и 8 за энэ бол номон гар буюу номны хэлбэртэй за тэгээд эн дээр хийхээр номон гараалаад номон биелгээ гэсэн нэгдүүлээ. 1 и 2 и 1 и 2. За одоо салбар мөрөд дахиад нэг хий. И. Зэг ги 2 и 1 и 2. 1 и 2 и 1 и 2. Вот. 1 2 и 1 и 2. 1 и 2 и за одоо нэг 1 1 и 2 и 1 и 2. 1 и 2 зөв шүү. 3 би 4. 1 и 2 и 3 и 4. 5 и 6 и 7 и 8. Зайнууд энэ хамгийн жоохон хүндгий хэлмэт энэ байхгүй яг гар өрөнгөнгүүдийн аймаг сарваж гоц тэгэхээр эргээд энэ бол маш сайн гэсэн юм ингэж удаан сухаа ингэж бүрчингууд нь бүгдийг нэшүүлж байна гэсэн за нухламар энэ маш их хийвэл маш сайн шүү тэгээд нөр маш томоор ингэж удаанаар ингэж бүх юм ингэж хавчиж ингэж за нэг юм заа далны цоглох хоёр далын хооронд нь 1 2 цохин шүү 1 2 1 2
1 2 2 за гараад хэлчих юм бол нэг амар болно 1 2 2 1 2 2 1 2 2 1 3 2 4 бат маш их хэрэглэг энийг ээ үгүй амин сайн байна нэг яаж ардын урлаг бас хороо бүхүнд юм зориулсан айтайхан болохоор нэг тийм хэцүү юм бол байхгүй байна за бүгдийн ихнес нэг дотор зөхөв үү за зар сухс Doktora mür, dese daha çok doktora, salpa mür, deyip nokta arışın. Uğran, i, nek, i, hoy, i, or, i, dür, ta, i, emsikliye sot, oda, i, nan. Nek, i, hoy, i, or, i, dür, ta, i, zırra, i, dada, i, nan. Ki, nek, i, hoy, i, or, i, sot, hatada sot, zırra, i, dada, i, nan. Nek, i, hoy, i, or, i, dür, ta, i, zırra, i, nok. Хаш хашаш сэлмэн 1 2 2 3 2 4 5 2 6 7 8 9 салбит жоо хавш тонгоч 3 4 анх юм бол илүү ам 6 7 2 заа нохны 1 2 2 2 3 2 4 нөгөө та 1 2 2 2 3 2 давшааж салби 1 2 2 2 3 2 4 2 5 2 6 2 7 за хаврын 8 2 1 2 2 2 3 2 4 5 2 6 2 номон гартай 8 үрдээ 1 2 2 2 3 2 4 5 2 6 2 цац гартай 2 1 2 2 2 3 2 4 5 6 2 7 2 8 яваа тэгээр 1 2 2 2 3 2 4 5 2 6 2 хажуу та 2 1 2 2 2 3 2 4 5 2 6 2 7 가 세기 1 2 2 2 3 2 4 5 2 6 2 7 2 8 자 비리기 дуусах тайл болох аваад гараа халыг доош нь болгоод ингэж ер нь биллиг хийж яадаг морин хурстай хийж байгаа үедээ ингэнгүүтлээ за биллиг нь дуусаа яа өгөө гэсэн утга аа ингэж өгнө авахгүй дээш юм тийм ингэж тасраа дээш за биллие гэж хэлдэг аа одоо дуусан та за бие тушаая гэж за тушаая хаа юм бэ гоё болчихно тий та бүрт ямар байна зүр дан дан ганц офист ажилдаг гэлтгүү монгол хүмүүс нөгөө нэгний хараа нурууг энийг бариадаг тэгээдэг ингэж ер нь бол нас тогтсон хүмүүс тэр бас хэцүү хүмүүс илүү бариадаг гэдэг. Тэр болгоныг өөрөөрөө ингэж тасгал хийгээд бариулсны дараа ер нь л имерхүүл болдог байх гэж хэлмээр байна. Тэр ингэдэг ингэ зүрхний нухахтай солибоо бас нуруу энэ бүх тасгалыг яг өөрсдөө эрслээ хийгээд заншчихвал тэгж бариулах шаардлагагүй илүү гоё эрүүл амьдрч болохоор байна. За одоо тэгвэл бөөндө дахиад аян дээр үзье те. Ерөнхийдөө бол сурцсан уу? Ер нь бас болмоор санагдаад байна. Эрдэнэ талаа айгүй тийшээд айгүй амархан байна. Яг нэг Монгол ахуйтай холбоотой болохоор ер нь бол дандаа амар гэсэн үг. Тэгээд шууд хилээд хилээд явчих юм бол илүү гоё таа. Нэг юм асуух гэсэн. Нүг цацал гэдгийгсэн шүү дээ. Тэр нь ингээд хуруугаас салах юм болов уу салахгүй? Салахгүй. Нийлүүл найлс Монгол дэж нэм саруу юм салсан юм байхгүй дандаа юм нийлж явдаг. За тэгээд эргүүлнэ. За энэ сарууны хөлөний бүгд тааш нэг цацлыг. 1 2 2 аа гадагшааг нэг цацаж уу зөв 4 1 2 2 и 3 и 4 и аах за бас ингэж болно 1 и 2 и 3 и 4 и 1 кистер шоц 2 и 3 и 4 и за тэгээ хамгийн чухал нь юу вэ би биелгэнэр хамгийн чухал юм нь мөр байдаг юу вэ бусад орны бүжүүдээс ялгадах ганц чухал зүйл маань бидний би одоо мөр буюу сууж биелдэг аа яг нь офс биелгэн дээр бол хамгийн чухал юм ингээд суудл дээр яг биелээсээ ингээд биелчихвэл данд яг би суудл яг сандтай сууж байгаа юм шиг яг ингэж сууж биелдэг ерөөсө хөдөлгөө гэсэн үг байна тэгэхээр илүү тохиромжтой бас ингээд сандтай суугаа биелэх юм бол илүү тохиромжтой гэсэн үг босоос ингээд нэг босоод гүйж мөх юм бол тохиолдох байх аа гэхдээ хил танд сууж биелдэг болохоор маш тохиромжтой за яа таны хийсний юм шүү за бүгд ихээр биегээ авна шүү за 7 2 8 2 1 2 2 2 3 2 4 5 6 7 8 2 2 2 4 2 4 5 2 6 2 7 2 1 2 2 3 2 4 2 4 5 2 6 2 7 2 8 1 2 2 2 4 2 4 5 2 6 2 7 2 8 우샤 살바 4 2 4 5 2 6 2 7 дахиад нэг удаа 1 2 2 3 2 4
хав и зуга. И нухлаа бүр 1 и 2 и 3 эзүү 4 нуудлаа и 5 и 6 и 7 и 8 дэжид ашаа зүрлийн 1 2 айлгу 3 4 5 6 7 8 9 1 2 1 2 1 2 мөртөө и 1 2 и 3 и 4 5 за номон гар байлаа и 1 2 и 3 и 4 1 2 3 и 4 и 5 5 и 6 за тасал гар и 1 2 2 и 1 2 2 и хавга мөртөө хажуулаа и 2 и 5 6 7 8 дээш гараа явуулъя 1 2 3 и 4 5 и 6 и 7 гар 1 2 2 2 3 2 4 5 2 6 2 7 2 8 1 복사다 2 오케이 자 За яг чад бид нар 3 дахь 7 хоног дээр Монгол бүжгээ залгаж байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг харьцангуй бас давгүй болоод байна шүү, тийм үү? Анхны таалагц нөө дасаал нөө юу байлаа? Нухлаа мөр байлаа. Гэр үнэхээр ингээд бүр яг хүн бариад авчих шиг өдрөд төртгий. Бид нар ямар тачгүй юу? Угаасаа нөө нөгөө ардын урлаг болохоор хинж хүснэ хийх боломжтой болохоор бүгдээ айгүй сайн хийж байна. Амган гол нь одоо бас яг нэг бясалгалын төвшөнд бас хийх хэрэгтэй байхгүй юу? Яг өөрийгөө сонсож байгаа юм шиг ингээд тэгээ ходоодоо суллаад бүх биеийг чангалж болохгүй сул хийх юм бол илүү гоё. Яг нэг яг хамаг биений чи хөөс гараа бүр ингэж бааж өгсөн. Ходоодоо сулж байгаа. Одоо ходоод нэг татахгүй гэсэн байхгүй юу? Зөөр ингэ сул орчих. Биеийг сул тавих. Аа биеийг сул орчих. Аа тэгэхээр хэдлээсээр бид нэр чангалаад байгаа байхгүй юу? Аа сулыг ингэ хийчих. Аа тэгэхээр гитсээ гитсээ ходоодтой хамт ингэ сулж байгаа юм шүү дээ. Аа тэгмээр үлээг өөрөө рүү хиймээр үлээж яг хурдан байлаа. Яг өөрөө рүү гоё байх гэдэг гоё байлаа. За их баярлалаа. Өдөртөө та бүхэндээ бид office fail-гэ гэж юм юу юм бэ гэдгийг танилцууллаа. Манай өнөөдрийн зочны хувьд л яг Монгол бүжгийн нэгэн гахалтай төрөл болох BBL-ийг яг үндэсний хэв маягийн хадгалсан ернээсээ орчин үеийн залуучуудтай зориулаад орчин үеийн байдлаар нь бидэнд одоо хүрэхийг хичээдэг. Тэгээ энэ удаа яг өөрийнх нь санаачилсан office fail-ийг би та бүхэндээ танилцууллаа. Монгол бүжгэл үнэхээр агуу тийм ээ. Бид энэний зах цухаасан ч гэсэн одоо мэдэрч байгаа да маш их баяртай байна. Заваа гэрсэн баярлаа. Маш баярлалаа. Та бүхэнд гэсэн итгэлтэй суулцсан та бүхэнд үгдэнд нь баярлалаа. Баярлалаа. Тэгээ үзэгчтэй гэж зөвлөлөө тий. Тэгээ ажил дээр та бүхэн магадгүй юу гэдэг ингээд сая бидний шиг шууд ингээд заалтанда ч юм ингээд дуу тавьчихсан боломжгүй л цайхан чихэр зүгээд өөр өөртөө нэг 2-3 минутын хугацаанд тэгээ ардын хурал гэхээр тий. Тэгээ дасгал. Солигдсон үзтээ 100% солигдтоод бүр аягүй болчихлоо шүү дээ. Маш баярлалаа.